Та машиндаа цэвэр агаартай байхыг хүсдэг ч цонхоо онгойлгож агаар оруулах, машины үнэртүүлэгч хэрэглэх зэргээс өөрөөр ямар ч арга хэмжээ авч чадахгүй байна уу? Тэгвэл TV Market-ийн эрхэм жолооч таны хэрэглээнд зориулан 12 вольтод залган хэрэглэх боломжтой машины агаар цэвэршүүлэгч, агаарыг шүүгч бүтээгдэхүүнийг танилцуулж байна. Уг агаар цэвэршүүлэгчийг ажиллуулахад таны машин дахь таагүй үнэр болоод тамхины утаа, тоосонцор тэр дорхноо л арилах бөгөөд нэмэлт үнэртэн ялгаруулахгүй учраас элдэв үнэрт харшилтай хүмүүст илүү тохиромжтой. Бүх төрлийн суудлын автомашинд тавьж хэрэглэх боломжтой бөгөөд хэмжээний хувьд 15-ыг харьцах нь 35 см-ийн хэмжээтэй, тоормос гიშгэх үед улаан гэрэл асах учир таны машинд өнгө үзэмжийг бэлэглэх болно. Урд хэсгээрээ бохирдолтой агаарыг сорж, ард талын хэсгээрээ цэвэршүүлсэн агаарыг гаргана. Тамхины утааг яг л тоос сорогч шиг хормын төдийд өөртөө сорж байгаа үр дүнг та харж байна. Одоо та бүхэнд уг агаар цэвэршүүлэгч шүүгчийг хэрхэн яаж суурилуулах болоод ажиллуулах зааврыг танилцуулъя. Агаар цэвэршүүлэгчийг машины ард талын хэсэгт байрлуулна. Ихэнх автомашины ард хэсэг нь үслэг эдлийн зангуу алдах материалаар хийгдсэн байдаг тул агаар цэвэршүүлэгчэнд дагалдаж ирэх уг тогтоогчийг ашиглан бүтээгдэхүүнийг хялбархан хөдөлгөөнгүй байршуулах боломжтой. Одоо холбох зааврыг танд танилцуулъя. Хамгийн эхний буюу улаан хар өнгийн холбоотой хоёр утсыг машиныхаа 12 вольтод залгана. Ингэхдээ бүтээгдэхүүнд дагалдаж ирэх 4 метрийн урттай холбогч утсыг ашиглана. Ингэснээр агаар шүүгчэнд тог ирэх боломжтой болно. Хоёр дахь хар утсыг машины педаланд залгаж өгнө. Энэ нь тоормос гიშгэх үед агаар цэвэршүүлэгчэнд улаан гэрэл асах боломжийг өгнө. Харин ногоон өнгөтэй утсыг машины маасанд залгаж өгнө. Педаль болон маасанд залгах утаснуудад 2 м 50 см-ийн урттай нэмэлт утаснууд дагалдах болно. Холболт хийгдэж дууссаны дараа бүтээгдэхүүний урд хэсэгт байрлах товчлуурыг баруун тийш шилжүүлэн хэрэглэнэ. Энгийн үед товчлуурыг L O гэсэн тохиргоон дээр тааруулан хэрэглэх боломжтой бол машины агаар их бохирдолтой, тамхины утаа ихтэй байгаа үед тохиргоог H I буюу бохирдолтой агаарыг илүү хүчтэй сорох тохиргоо руу шилжүүлэн хэрэглэх боломжтой. Машиныхаа 12 вольтыг зөвхөн тамхины асаагуур төдий хэрэглэх бус автомашиныхаа агаарыг шүүж цэвэршүүлэн эрүүл мэндээ хамгаалах үүднээс хэрэглэж хэвшицгээе. Үүний тулд танд өнөөдөр танилцуулж буй хүчин чадал өндөртэй агаар шүүгч, агаарыг цэвэршүүлэгч бүтээгдэхүүн туслах болно. Та бүтээгдэхүүнийг худалдан авахыг хүсвэл нарны зам дагуу Урбаникийн байрны баруун жигүүрт байрлах TV Market дэлгүүрээр үйлчлүүлэх боломжтой бол бүтээгдэхүүнд захиалгаа өгч үнэгүй хүргүүлэхийг хүсвэл 7011 70 91 дугаарын утсанд яг одоо холбогдоорой. Эрхэм жолооч таны алтан шар замтай нь өлзийтэй байх болтугай.